Улсын хурлын даргаын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн инх төвшин Бат Жаргал, Батлууд, Болорч Чулуун, Ганболд, Наранбаатар, Өнөр Болор нараас 2021 оны 5-р сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилэлцэх эсэх асуудлыг Улсын хурл 2021 оны 5-р сарын 13-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэж анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо 2021 оны 5-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явууллаа. Хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулах үеэр Улсын хурлын гишүүн Чин Зориг, Саран Гэрэл нар хуулийн төслийг 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлэхэд төсөв санхүүгийн хүндрэлийн талаар Улсын хурлын гишүүн Баяр Сайхан, Ануужин нар салбарын яам залуучуудад нийгмийн даатгалын үйлчилгээ, үр шим, ач холбогдлын талаар соён гэгэрүүлэх ажлыг зохион байгуулах, мөн тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын багц хуулиудыг Улсын хурлд яаралтай өргөн мэдүүлж хилэлцүүлэх талаар Улсын хурлын гишүүн Оюн Чимэг төсвийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2-ын 5-р заалтанд төсвийн жилийн дундур орлого бууруулах, зарлага нэмэгдүүлэх үр дагавартай бодлогын аливаа шийдвэр гаргасан бол түүнийг дараагийн төсвийн жилээс хэрэгжүүлдэг байх гэж заасны дагуу хууль санаачлагч гишүүд хуулийг хэрэгжүүлэхэд шаардлагадах төсөв санхүүжилтийн талаар засгийн газраас санал авсан эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Байнгын хороо хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу зүйл бүрээр хилэлцлээ. Нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.